Үзэгч та бүхэн амралтын өдөр ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? Цагийн өрнөдөл төлбөр бямгаргийн дугаар хүрэхэд бэлэн болоод байна. Анхаарлаа хандуулна уу. Мэдээнийхэнд та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчоос танилцуулъя. Монгол улс анх удаага ачаа тээврийн том оврын онгоцтой боллоо. Манай улсад ирсэн жуулчдаа судалгаа авахад 11% нь үйлчилгээний соёл муу гэж хэлжээ. Маргааш болох Бартад замын олон улсын автоуралдаанд Монгол залуус өөрсдийн угсарсан автомашинаар уралдана. Аялал жуулчлалыг хөгжүүлэхэд соёлын салбарын үйлчилгээ чухал үүрэгтэй. Соёл урлагийн булангаар дэлгэрүүлнэ. Саудын Араб улс Америк нэгдсэн улсын цэргүүдийг улсдаа байршуулахыг зөвшөөрчээ. Эдгээр болон бус мэдээллийг та бүхэнд бид өнөөдрийн цаг үр дээр үзүүлэх болно. Тэгэхээр Монгол улсын нисхийн салбар түүхэндээ анх удаахан ачаа тээврийн зориулалттай агаарын хөлөгтэй болсон байна. Боинг 737 маркийн агаарын хөлгийг өнөөдөр Чингис хаан олон улсын нисэх бодолд өгтөн авлаа. Энэхүү агаарын хөлөг нь зөвхөн ачаа тээврийн зориулалтаар ашиглагдах том аврын агаарын хөлөг гэдгээрээ манай улсын агаарын тээврийн салбарт онцгой ач холбогдолтой. Учир нь агаарын ачаа тээвэр сүүлийн жилүүдэд тогтмол өсөж байгаа. Тухайлбал 2018 онд салбарын хэмжээнд тээвэрлсэн нийт ачааны 5399 тонн буюу өмнөх оноос 6% өссөн. Тээвэрлсэн ачаа сүүлийн 10 жилийн дундаж өсөлт 4% хүрсэн тоон үзүүлэлттэй байна. 2018 онд тээвэрлсэн ачааны 99%-ийг олон улсын ачаа тээвэрлэлт, 1%-ийг орон нутгийн ачаа тээвэрлэлт эзэлж байна. Дэлхийн худалдааны 35% агаараар хийгдэж байна. Тийм учраас энэ түргэн шуудангийн асуудал маш чухлаар тавигдж байгаа юм. Монгол улс бас энэтэй хөл нийлүүлж байна гэдэг бол чухал үйл явдал болж байна. Өнөөдөр одоо та бүдээр энэ агаарын карго терминал дээр зогсож байна. Энэ терминал бол цаашдаа гайлын бүсээр зарлагдана. Энд нийтдээ 400 тонн ачаа хадгалагдана. Одоо амархан муудах эмийн бэлтгэлүүд хадгалагдана. Үнэт идлүүд хадгалагдана. Тэгээ энийг агаарын одоо каргогоор зөөхөд Монгол улс бэлтгэлээ бүрэн хангаж байна гэж тооцох ёстой. Mongolian Airways Cargo компани энэхүү ачаа тээврийн онгоцоороо бүгд найрамд хятад ард улсын Бээжин, Хөхөт, Хонконг, Сөүл хотын чиглэлүүдд нэч тээвэр хийхэд төлөвлөж байна. Ингэснээр манай улс агаарын замаар гадаад худалдаагаа өргөжүүлэх, интернет худалдааны болон амархан муудах хүнсний бараа бүтээгдэхүүний тээвэрлэлтийн зардал хямдрах зэрэг олон боломжууд нээгдэх юм аа. Бид далаад гарцгүй орон. Тэгээ агаарынхаа замаар ийм хоёр том далаа шиг хоёр зах зээлд Монголынхаа бизнесмен, Монголынхаа ард түмнийг одоо ачаа барааг найдвартай өргөж өгөх, тэндээс авчрах тийм зорилттой ажиллаж байгаа. Ачаа их маш удаж ирдэг контейнераар доогуур эсвэл зарим нэг бага оврынх нь зорчигчийн онгоцны ачаа зай үлдвэл дайгдаж ирдэг байсан шүү дээ. Одоо бид нар ингээ зориултын захиалга нислэгийг ямар ч асуудалгүй болсон. Манай улсад агаарын тээврийн салбар үүссэн цагаас хойш буюу 94 жилийн хугацаанд нийт 120 гаруй онгоц хэрэгэлсэн байна. Өчигдөрхөн Aria Mongolia компани зорчигч тээврийн нэг онгоц шинээр нэмж авсан бол өнөөдөр анхны ачааны онгоцоо ийхүү хүлээн авлаа. Ингэснээр энэ жил манай улс 4 шинэ онгоцтой болж байгаа юм. Түүнчлэн шинэ нисэх онгоцны буудлаа ажиглалтанд оруулсан, харин хуучин нисэх буудлаа сургалтын төв болгохоор төлөвлөж байна. Энэ нь манай улсын агаарын хөгжил шинэ шатанд орж байгааг нэг илэрлэл гэж салбарын сайд үзэж байгаа юм аа. Бид энэ 7 өдрийн туршид та бүхэнд аялал жуулчлал сэдвээр цуврал сурвалжлагыг бэлтэн хүргэж байгаа. Манай улсад жилдээ 400-аас 500 мянган жуулчин ирдэг гэсэн судалгаа байдаг юм. Эдгээр жуулчид Монгол улсад ирээд манайхны үйлчилгээний болоод харилцааны соёлын талаар ямархуу сэтгэгдэлтэй буцдаг талаар бид сурвалж ирсэн юм а. Жуулчдын 51% нь хуваараа ирдэг байна. Харин манай улсын аялал жуулчлалын үйлчлэгийг 13% нь маш сайн, 46% нь сайн, 20% нь хангалттай, 10% нь дунд, 11% нь муу гэж үнэлсэн байна.
Монголд ирээд байгалийн өрмөц тогтц бүхий олон сайхан газруудаар явлаа. Уул ус, ургамал, ан амтан гээд тоочоод байвал их зүйлийг хэлж болох байна. Аяллаа хугацаанд хэд хэдэн хүндрэлтэй зүйл байлаа. Тухайлбал ариун цэврийн байгууламж байхгүй, зарим жуулчны баазуудын үйлчилгээ тааруу байсан. Гэхдээ дараа жил гэр бүлээрээ дахин ирнэ гэж бодож байна. Би өөрөө аялах маш их дуртай хүн. Тэр тусмаа байгалийн сайханд. Монгол улсын талаараа мэдэж аваагүй мэдхийг хүсэж байсан олон зүйлээ мэдэж авлаа. Гэхдээ зарим анхаарах зүйл байна. Жишээ нь үйлчлэгээний соёл дунд зэрэг гэж хэлмээр байна. Мөн аялал жуулчлалын тодорхой мэдээлэл хомс байна. Би Франц улсаас ирсэн. Монгол оронд аялахаар ирсэндээ баяртай байна. Хөдөө нутгаас монголчуудын уламжлалт, ахуй амьдрал, соёл, түүхийн талаар олон зүйлсийг мэдэж авлаа. Жуулчдад хүндрэлтэй зүйл гэвэл хуваараа ирсэн хүмүүст бол аяллаа маршрут нь тодорхой бус байх, яг хаана очиж юу үзэх вэ гэдэг нь тодорхойгүй байна. Миний хувьд бол зарим үйлчилгээний газруудын соёл тааруу санагцсан. Манай гэр бүл Шинжландаас ирсэн. Монголд анх удаа ирж байна. Гэр бүлээрээ Монгол улстай танилцаж байгалийн сайхан түүхэн газрууд, ахуйн соёл, уламжлалыг илүү их танин мэдхийг зорж байна. Хоёр хүү маань музей үзэж Монголын тухай шин мэдлэгтэй болж байна. Үнэхээр гайхалтай байлаа. Эртний бааtruуд амьтад Монгол хүмүүсийн тухай мэдэж авлаа. Маргаашнаас гэр бүлээрээ бид хөдөө явж байгалийн сайханд аялна. Надад маш их таалагдлаа. Монгол улсад тэмцээнээр анх удаа ирж байна. Үнэхээр сайхан улс байна. Монголын тухай төдийлөн сайн мэдээлэл байхгүй. Энд ирээд Монгол тамирчдын хүч чадлыг өөртөө итгэлтэй байгааг хамгийн түрүүнд харлаа. Өнөөдөр үндэсний музейг үзээд явж байна. Дараа дахин ирж Монгол улсаар аялах болно. Аялал жуулчлалын компаниудад тулгардаг хамгийн том проблем гэхээр зэрэг хүндээ бид нар маш их хөрөнгө оруулалт хийдэг. Тэгэхээр одоо нөгөө хөтчүүдээ сургаад ингээд тодорхой хэмжээнд аяллаар аваад явж байгадаг. Тэгээд нөгөө 2 жилийн дараа нөгөө хөтч маань өөрөө нөгөө аяллыг хамаагүй хямдхан одоо санал болгоод хаа нэгэн газар татвар төлөхгүйгээр одоо ингээд нөгөө аяллыг хийгээд явдаг. Ийм том бэрхшээл нэгдүгээрт бол байгаа юм. За тэгтээ бас нөгөө талаас бас нөгөө энэ жолооч хөтч нарын бас нөгөө аюулгүй эрсдэлгүй аялал тэр хувь хүний одоо амь насны даатгал гэсэн асуудал ус яригдчихэж байгаа. Дэлгүүрээс бараа худалдан авахдаа сонголт хийж чанартайг нь авдаг. Үүнтэй адил аялал жуулчлалын салбарч мөн адил илүү сайн үйлчилгээтэй, аюулгүй байдал, тав тухтай байдлыг харж жуулчид сонголтоо хийдэг. Жуулчдын 76% нь хөдөг үзэхээр ирдэг. Бодит байдал дээр аялал жуулчлалын компаниуд жуулчдад 100% сэтгэл ханамжийн баталгаа өгч чадахгүй байгаа гэдгийг аялал жуулчлалын холбооноос үзэж байна. Өмнө ер нь аялал жуулчлал Монголд яагаад хөгжих гээд байгаа яг юуны төлөө? Монгол улсын иргэн, Монгол улсын аж ахуйн нэгжид ямар үр өгөөчтэй. Ер нь бол аялал жуулчлалын тухай хууль гэдэг юмыг ярихад бүр эргэцүү гэдэг том агуулгаар ярих хэрэгтэй. Бусад улс орнуудын жишгээс авч үзэх юм бол аялал жуулчлалын тухай асуудал зөвхөн нэг хуулиар зохион байгуулагддаг. Манайч гэсэн текст. Жуулчдад зориулсан бүтээгдэхүүн үйлчилгээ хангалтгүй. Мөн дээрээс нь нэгдсэн мэдээллийн сан байхгүйгээс гадны жуулчид яг хаана очиж, ямар үйлчилгээ авч, юу үзэх хэсгийн төдийлөн сайн мэдэхгүйгээр шууд ирдэг. Энэ байдлаас болж аялал жуулчлалын салбараа унах дахин манай улсад ирэх сонирхолгүй болдог байна. Тиймээс аялал жуулчлалын компаниуд нэгдсэн бодлоготой ямар чиглэлийн үйлчилгээ жуулчдад үзүүлэх вэ гэдгийг төрөлжүүлэх шаардлагатай байна. Бүгд найрамдах Солонгос улсын иргэд Монгол бол аялахад хамгийн аюулгүй орн гэж тодорхойлсон байна. Мөн бүгд найрамдахтай дард улс Таиланд улсаас ирэх жуулчид нэмэгдэх хандлагатай байгаа юм. Үүнээс гадна шинэ нис хонгоцны буудал удахгүй зорчигчдод хүлээн авна. Энэ нь Монгол орн руу олон жуулчдыг татна гэсэн хүлээлтийг бий болгожээ. Шинийн тэнгэрийн оддыг харах гэж морь унж Монгол хэрд саатах гэсэн солонгос жуулчид манай улсад ирэх болжээ. 2017 онд манай улсад 74,000 гаруй солонгос жуулч ирж байсан бол 2018 онд 84,000 болж өссөн. Энэ жил горигт тэрэлжийн байгалийн зохицолборт газарт ирсэн жуулчдын ихэнх нь мөн солонгосчууд байлаа. Монгол орн зарим талаараа бүгд найрамдах солонгос улстай адил юм. Тиймээс солонгосын хөдөө байгаа мэт сэтгэл төрж байна. Бид багштайгаа 8 удаа ирсэн. Монгол надад их сайхан санагдлаа. Дараа нь заавал эргэж ирнэ. Хоёр улсын хооронд нислэг хийхэд замын зардал нь 2 сая орчим төгрөг. Энд ирээд 5-8 хоноод явхад дунджаар 1200-аас 1500 орчим доллар зарцуулна. Аяллаа нийт зардал нь Монгол мөнгөөр 5-6 сая төгрөгд багтаж байна. Энэ бол солонгосчуудын хувьд боломжийн үн. Тиймээс тэд манай улсад ирэх дуртай. Гэтэл манайх руу ирэх онгоцны билет ховор байгаа нь жуулчдыг бухимдуулдаг байжээ. Эднээсээ харж байгаагаар 2022-оос 2025 оны хооронд ер нь аялал жуулчлал оргил үедээ хүрэх тийм болцоотой. Яг тэгвэл шинэ нисэх онгоцны буудал байгуулах гэж холбоотой. Ер нь манай Монголд жуулч ирэх ганц нөхцөл бол ерөөсөө л тээвэр онгоц. Онгоц нэмэгдээд ороод ирвэл жуулчд хүрээд ирнэ.
Горих тэрэлжийн байгалийн зохицол спорт газарт байхад анзаарагдсан нэг зүйл нь 5-6 жилийн өмнө олуулаа явж харагддаг байсан Япончууд мөн Европын зарим аялагчид цөөрсөн байна. Урд нь ирж байсан жуулчид манад яагаад эргэж ирэхгүй байна вэ? Бид үүнийг сайн судлах хэрэгтэй гэдгийг аялал жуулчлалын мэргэжилтэнгүүд хэлж байсан юм а. 2019 оны эхний 6 сарын байдлаар харах юм бол Монголд ирсэн жуулчны тоо өнгөрсөн жилийнхтэй харьцуулбал арай жаахан буурсан жишээ харагдаж байгаа. Гэхдээ энэ зүүн нь бол жуулчид ахиу ирээд ирэх энэ жилийн маань тоо бол өнгөрсөн жилээ дамнаа гэж их найдаж хүлээж байгаа. Улаанбаатар хотоос хөдөлсөн жуулчид замдаа саатахгүй үзэж харах юмгүй 50 гаруй километр газар яваад Горих тэрэлжийн байгалийн зохицол спорт газарт байрлах жуулчны баазд ирж байна. Энэ нь манай улсад л ашиггүй. Хаана ямар үйлчлэгээгүй үнэлбэргүй байх вэ? Дараа нь юугаараа орлого олох вэ? Тэр нь эдийн засгийн эргэлтэнд ямар их ачаад тус өгөхийг бол бид нар их зөвөр тооцоолох хэрэгтэй. Жишээлбэл хүний нөөцийн асуудал байна. Зарим газруудад маань болохоор үйлчлэх хүмүүс байхгүй байгаа тийм. Манай урд гүршид аялахад жуулчдад зориулсан үнгүй 100 шоолны газар байдаг. Харин тэр газрын дэргэд үзүр үйлчлэгээний газрууд мөн хаалгаа нээж жуулчдыг урьдгаа. Амттай хоол идэж сэтгэл үеиг болсон хүн гар хоосон буцах нь ховор гэдгийг хятадууд сайн мэддэг ажээ. Бидэнд ч гэсэн ийм инжимэд өгүүлэгдэж байгаа юм а. Аялал жуулчлалыг хөгжүүлэхэд спорт сонирхогчдыг татах олон төрлийн үйл ажиллагаа уралдаан тэмцээн зохион байгуулах ажил чухал байдаг. За энэ жил манай улсад анх удаан RFC Mongolia 2019 Спартак замын олон улсын уралдааныг зохион байгуулах гэж байна. Орос, Хятад, Малайз улсын тамирчид оролцохоо мэдэгдээд байгаа энэ хүү тэмцээнд манай улсын баг тамирчид оролцохоор өөрсдийн автомашинаа угсарч бэлтгэлэн бүр хангасан байна. За түүнийг Мягмар Сүрэн гэдэг тэрээр нэгтлэн мэрэгжилтэйч 3 жилийн өмнөөс өөрийнхөө сонирхолд хөтлөгдөж Бартат замын автомашиныг Монгол залуустайгаа хамтарч хийж Бартат замын спортоор хичээлж чамгүй амжилт гаргасаар иржээ. За манай улсын Бартат замын автоспорт хөгжиж олон улсын тамирчидтай энэ тэнцүү өрсөлдөх автомашиныг хийхийн тулд тэд өдөр бүр шаргуу хичээж ажиллаж байна. За нэг талаараа зарим хүмүүст тэд хий дими цаг заваа алдаж хөрөнгө мөнгө зарж байгаа мэт харагдаж байгаач за нөгөө талаараа эх орноо олон улсад сурталчлах Бартат замын спорт сонирхогч жуулчдыг эх орондоо татахад хувь нэмрээ оруулж байна. Одоо манай холбооны зорилго бол Монгол хүний зохион бүтээх чадвар, тэсвэр хатуужил, авхаал, санбаа, эр зориг энэ бүхнийг бол бас олон улсын хэмжээнд харуулах юм зорилготой байдгийн. Нөгөө төгөөр бас Бартат замын спорт бол дандаа байгальд явагдж идэг Бартааны төрлийн спорт учраас ийм болохоор өөрийнхөө орон нутгийн Монгол нутгийнхаа одоо энэ үзэсгэлэнт байгаль одоо сайхан бүхнийг харуулж одоо аялал жуулчлалыг бас дэмжиж ажиллах юм зорилготой байдаг юм аа. Энэхүү одоо машин гэх юм бол ард уртлаараа зэрэг зална. Мөн хэмжээний хувьд бол том. Хурднаас гадна хүч чадал бат бүхийг бас их бодолцож хийсэн байгаа. Энэхүү машин одоо шинэ 80 км/цаг явж байгаад Бартаа мөрөх юм бол дэвтэрхээ рүү нөхцөл гэх мэтчлэнтэй маш олон зүйл одоо манай Монголын байгалийн одоо Бартаа ямар байдаг вэ? Тэр нь таарж ирэхэд бол гадны технологи бас Монголд нутгчулж хийсэн гэх юм да. Манай улсад Бартат замаар уралддаг 200 гаруй тамирчин 20 гаруй холбоо клуб үйл ажиллагаа явуулдаг. За нэг үе бодвол гадны улс орон Монголын Бартат замын спорт сонирхогчдыг сайн мэддэг болжээ. За түгээр зогсохгүй Монгол залуусын өөрсдийн сэтгэж угсарсан Бартат замын автомашинуудын бат бөх байдал, загвар хийцийг ямар үйлдвэрт хийж угсарсан бэ гэж гайхан асуудаг байна. Энэ хоёулаа бол трак ангилд уралдаанд ордог тэрэгнүүд. Нөгөө төгөр одоо мэрэгжлийн ангиллын уралдаанууд дээр соос буюу аврах ажиллагаанд дандаа оролцдог ийм тэрэгнүүд. RFC гэдэг бол хамгийн хүнд нөхцөлд хамгийн олон стейж оролцдог олон өдрийн уралдаан гэдэг бол үнэхээр техник тамирчны одоо яс чансааг харуулдаг ийм тэмцээн л дээ. Тэгээ энэ тэмцээнд бол нэг 40 тамирчид оролцох байх гэсэн бодолтой байж байна. RFC Mongolia 2019 олон улсын уралдаан маргааш эхэлж, Морингийн даваа Гачуурт тэрэлж, Төв аймгийн Эрдэнэ сумын Шар булгийн Аршаан зэрэг газруудад шавар ус, өндөр уулын оргил зэрэг 16 Бартааг туулж өрсөлдөх юм а. За уралдааныг олон улсын стандарт дүрмийн дагуу зохион байгуулах учраас аюулгүй байдлыг маш сайн хангасан байна. Цагийн хөтөлбөр энэ 7 хоногийн туршид та бүхэнд аялал жуулчлалын талаар сэдэв хөндөн цувралаар мэдээллийг хүргэж байгаа. За тэгвэл өнөөдөр бид соёл урлагийн болондоо мөн л адил аялал жуулчлалыг хөгжүүлэхэд соёл урлагийн салбархны оролцоо, за мөн ач холбогдлын талаар та бүхэндээ мэдээлэл өгөх гэж байна. Ингээд мэдээлэл өгөхөөр студид Алтан байгаа нь ажиллаж байна. Орой өдрийг Алтан байна. Тэгэхээр энэ аялал жуулчлалыг хөгжүүлэхэд соёл урлагийн салбархны өнөөгийн байдал, нөхцөл байдал ер нь ямар байна?
За яг өнөөдрийн ингэ нөхцөл байдал даваад үзэх юм бол мэдээж одоо хангалтгүй гэсэн ийм үнэлгээтэй байгаа. Тухайлбал хэдхэн өдрийн өмнө Монголын үндэсний их баяр наадам болсон. За наадам үзэхээр ирсэн жуулчдын заавал очдог газар бол музей байдгийн байна. Тэгээд тухайн улсын түүх соёл үнэт одоо өв уламжлалыг музейн үзмрүүдээс одоо олж мэдхийг зорддог. Гэвч жуулчид ихээр ирдэг. Оргил ачааллын үед музейн багтаамж, тайлбарлагч хүрэлцэхгүй зэрэг олон бэрхшээл үүсдэг. За энэ жилч мөн энэ асуудал хэвээр байсан гэдгийг хэлж байна. Үзэгчдийн тоо бол харьцангуй ихсэж байгаа юм л да. Одоо 7 сар наадам үзгээд ирсэн зуны улирлын үзэгчид бол жуулчид ялангуяа үзэгчдийн тоо ихсдэг. Тэгээд үзэгчдийн тоо ихсэнтэй холбогдоод нөгөө музейхан талбай тийм ээ олон хүнийг дор багшилдах ч юм уу тий манай музей бол ингээд 3 тайлбарлагч ингээд явдаг. 3 хүн маань бараг ханаач хүрэлцэхгүй тэгэл өдөржингөө завгүй явал өнгөрч байгаа юм л да. За яг одоогийн байдлаар ингээ Монгол Улсын засгийн газрын нөөц хөрөнгөөр Байгалийн түүхийн музей, Үндэсний урлагийн театрын шинэ барилга, мөн Улсын драмын эрдмийн театр, Дуурь үжийн эрдмийн театр, Төв номын сангийн шинэ барилга зэрэг одоо эдгээр барилгуудын зураг төсөл боловсруулах ажлыг эхлүүлсэн юм байна. За ингээд энэ барилга байгууламж ашиглалтад орсноор манай улсыг зорж ирсэн жуулчдад нүүдэлчний соёл урлагийг шин шатанд харуулах боломж бүрдэнэ гэж үзэж байна. Соёл урлагийн салбарт за ялангуяа аялал жуулчдтай холбоотойгоор бол их томоохон одоо өөрчлөлтүүд бүтээн байгуулалтыг ажлуудыг эхлүүлж байна. Их олон жил ярьсан үндэсний урлагийн их театр гэж байж байна. За мөн байгалийн түүхийн музей энэхүү хоёр барилгын байгууламжийг бол ашиглалтанд оруулах, шинээр барьж ашиглалтанд оруулах ажлыг газрын асуудлуудыг шийдээд байгалийн түүхийн музейг бол их тэнгэрт одоо барихаар зураг төслийн одоо шалгаруулалтын ажлыг эхлүүлчихсэн. За мөн одоо үндэсний урлагийн их театрын газрын асуудлыг шийдвэрлэхээр засгийн газраас хэд хэдэн удаагийн засгийн газрын тогтоол тэмдэглэл гараад явж байна. Ингээд жуулчид нийслэлд музей, урлаг соёлын тоглолт үзээд өөр тэднийг татах соёл урлагийн томоохон хөтөлбөр бол байдгүй юм байна. Тиймээс тэд мэдээж орон нутгийг зорддог. Яг энэ үед түүхэн аялал жуулчлалаар дамжуулан жуулчдыг яаж татах вэ гэсэн асуудал урган гарна. За өөрөөр хэлбэл Хинтээ аймаг буюу Чингис хааны үлгийн нутаг руу аялал жуулчлалын ямар одоо маршрутыг гаргах уу? Мөн Хинтээ, Дорноговь, Хөвсгөл зэрэг аймагуудад түүх соёлын томоохон цогцлол байгуулах шаардлагатай байгааг салбарынхан онцолж байлаа. Аймагуд өөрсдийн онцлогийг шингээсэн түүхэн аялал жуулчлалын цогцлборуудыг байгуулах юм бол соёлын өв болсон газруудын үнц нь нэмэгдэнэ гэдгийг мөн онцолж байна. Орон нутгийн одоо тэр өөрийн өвөрмөц онцлогийг одоо агуулсан чиглэлээр нь хөгжүүлэх талаар одоо бид нар бас бодлого боловсруулж ажиллаж байгаа. За жишээ гэх юм бол Хинтээ аймгийг одоо эзэн Чингис хааны үлгийн нутаг гэдэг юм уу? Өмнө Говь аймагт одоо Хүлэг гүрвэлийн үлгийн нутагч гэдэг юм уу? За Хар хорныг одоо Эртний нийслэл гэдэг юм уу? Иймэрхүү чиглэлээр нь хөгжүүлэх. За мөн орон нутгийн мэрэгжлийн урлагийн байгууллагуудыг бас яг тэр орон нутгийнхаа онцлогийг одоо хадгалсан ийм одоо урлагийн тоглолтуудыг одоо яг жуулчны энэ сезон үеэр бэлтгэж за аялал жуулчлалын байгууллагуудтай хамтарч ажиллахгүй бол зөвхөн одоо соёл урлагийн байгууллагууд бол энэ одоо хөтөлбөрийг боловсруулад энд бол хамтын ажиллагаа бол маш чухал байгаамаа. Аялал жуулчлалын салбарыг соёл урлагийн салбарын оролцоотой хөгжүүлэхийн тулд хамтын ажиллагаа чухал гэдгийг салбарынхан онцолж байна. Соёл урлагийн салбарынхан тухайн түүх соёл уламжлалаа илэрхийлсэн олон улсын жишгт нийцэх урлаг соёлын хөтөлбөрөөр хэрэгжүүлж түүнийг жуулчдын маршрутад тусгах шаардлагатай. Ингэснээр одоо Монгол улсыг зорих жуулчдын тоо одоо байгаагаас хэд дахин одоо нэмэгдэх боломж бүрдэхээс гадна нэг ирсэн жуулчин дахиж эргэж ирэх хөшүүрэг болно гэдгийг салбарын мэргэжилтнүүд мөн онцлон хэлж байна. Алтан баган та бүхэнд аялал жуулчлалыг хөгжүүлэхэд за соёлын салбарын оролцоо жухам ямар бодлоор мэдээллийг өнөөдрийн соёл урлагийн болонд хөндөн хүргэлээ. Мэдээллийн цааш бид үргэлжлүүлж байна. Тэгэхээр аялал жуулчлалыг хөгжүүлж эх орноо гадаадд сурталчлахад хөлийн чандад амьдарч байгаа монголчуудын наадам бас чухал нөлөөтэй болсон. Америк нэгдсэн улсын Вашингтон хотод амьдарч байгаа монголчуудын зохион байгуулсан үндэсний баяр наадамд гадна дотны 1000 гаруй хүн оролцсон байна. Баяр наадам дээлтэй Монгол наадмаар эхэлсэн. Үүний дараагаар Монгол улсын гавьяа тамирчин Мя Арагчаа төрийн талбайг Вашингтоны тэнгэрд мандуулснаар үндэсний баяр наадам эхэлсэн нь энэ юм. Баяр наадамд Вашингтон хотод тогтмол үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж соёл урлагийн төлөөллүүд өөрсдийн уран бүтээлээ наадамчин олонд хүргэсэн юм. Энэ удаагийн наадмын хамгийн сонирхолтой нь хүүхдүүдийн дунд зохион байгуулагдсан хурдан даагны уралдаан байлаа. Мөн ирчүүдийн дунд гар барилдаан, үндэсний бүхэн барилдаанууд болсон юм.
За энэ жилийн наадам маань маш өргөн дэлгэр сайхан болж байна. Тэгээд 3 наснд оролцсон. Тэгээд дааганд бол 5-аас 7 настай хүүхдүүд, тэгээд их нас 8-аас 10 настай хүүхдүүд, азрахт бол 11-ээс 13 насны хүүхдүүд оролцсон. Нийт 200 хүүхэд бүртгүүллээ. Тэгээд нас болгонд нэг 50-аас 70 хүүхэд байсан. Бүхэн барилдаанд 32 бүх зодголсноос Булган аймгийн Сайхан сумын харьяат аймгийн харцаг алтан тулг төрүүлж, Дундгой аймгийн Дэлгэр цогт сумын харьяат аймгийн зам мөн 2 үзүүлсэн юм. Наадамд төрүүлсэндээ баяртай байна. Тэгээд Шүлээд ирсэн орчин мөн гадаад амьдарч байгаа монголчууд минь илгээрийн хамгаалсан төрлөөрөө төвшин хамгаалсан сайхан наадцгаагаарай. Дэлхийн сургуультай үед дэжгүй өрнөлттэй байсан. Америкийн нэгдсэн улсын зүүнний эрэгт амьдарч байгаа монголчууд 19 дэх жилдээ үндэсний уламжлалт баярын хамтдаа тэмдэглэж байгаа энэ юм. Зөвхөн өөрсдөө баярлах бус Вашингтон хотын иргэд болоод бусад гадны хүмүүст улсын эх орноо сурталчлан таниулах зорилгоор зохион байгуулж ирсэн байна. Монгол хүн бүрийн хувьд сэтгэл догтлоосон баярын нэг яах аргагүй мөн. Би бол бас сэтгэл догтлон жил эрт тосон Арагийн наадам даан чолоо нэгдэг шиг догтлоо хүлээдэг. Урд жилийнхаа хувьд бол маш их хүнтэй байна. Өргөн дэлгэр айгүй гоё улам залуучсан байна. Наадам маань бүр их гоё. Залуучууд маань их Монголынхаа уламжлалтын наадам их гоё тэмдэглэдэг болсон байна. Түүнчлэн хүүхэд багчуудад үндэсний уламжлалт баяр наадмын утга учир түүхийг таниулахад наадмын нэг ач холбогдол байдаг гэдгийг Вашингтон хот дахь монголчуудын холбооноос хэлж байлаа. Цаашдаа ч гэсэн Монгол улсын түүх, ахуйн амьдрал, соёл уламжлалт дархлааг бий болгоход анхаарч ажиллах нь илэрхийллээ. Монголын урчуудын эвлэлийн уран бүтээлчид жил бүр уламжлал болгон Монголын сайхан орон уран бүтээлийн үзэсгэлэнгээ дэлгэдэг. Үндэсний хэв маяг, ёс заншилыг харуулсан бүтээлүүдийг дэлгэн үзүүлдэг энэ үзэсгэлэнг уламжлал ёсоор Монголын урчуудын эвлэлийн үзэсгэлэнгийн танхимд нийтийн хүртэл болгож байна. Монголын сайхан орон үзэсгэлэнд уран бүтээлчид наадмын өнгө төрхийг илтгэсэн шилдэг бүтээлээр оролцдог уламжлалтай. Наадамч олон болон үндэсний их баяр наадмыг үзэхээр ирсэн жуулчдад дүрслэх урлагаар дамжуулан Монголын үндэсний хэв маяг, Монгол зураачдын ур чадварыг харуулах нь тус үзэсгэлэнгийн гол зорилго юм а. Манай Монголын сайхан орон гэдэг энэ үзэсгэлэн бол 20 гаруй жил болж байгаа. Ер нь уран бүтээлчдийн бараг шилдэг бүтээлийн үзэсгэлэн гэж олон төрсөн урлагийн бүхий л чиглэлээр эгдсэн бүтээлүүд бол авсан ба. Одоо энэ бол манай Монголын төрийн шагналт одоо гавьяатууд оролцлоо залуу уран бүтээлчнэр ч гэсэн бас оролцсон юм үзэсгэлэн байгаа. Энэ жилийн үзэсгэлэнд уран зураг, арьсан урлал, баримл, сэлбэрийн төрлөөр уралсан 100 гаруй бүтээлийг дэлгэн тавьжээ. Амралтын өдрийн цагийн үр мэдээлэл хөтөлбөрийг сонгоодж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр санхүүгийн гэмт хэрэгтэй тэмцэх олон улсын байгууллага болох FATF-ийн 2017 оны үнэлгээгээр манай улс саарл жагсаалт руу орох эрсдэлтэй орны тоонд багтсан байгаа. Эх 8 дугаар сард бид мөнгө угаах, терроризмтэй тэмцэх чиглэлд ямар ахиц дэвшил гаргасан тайлангаан олон улсад танилцуулах юм. Энэ хүрээнд хэрхэн ажиллаж байгаа талаар бид тодрууллаа. 2016 онд манай улс хууль эрх зүйн хүрээний шинжилгээг зоригтой хийснээр хар жагсаалтаас хасагдсан ч саарл жагсаалтанд орох эрсдэлтэй хэвээр байна.
Тиймээс хууль зүйн дотоод хэргийн сайдаар ахлуулсан ажлын хэсэг төрийн байгууллагуудын мөнгө угаах гэмт хэрэг, терроризмтэй тэмцэх, уялдаа холбоо хамтын ажиллагааг сайжруулах ажлыг эхлүүлсэн. Үр дүнд нь ФАТФ-ийн 40 зөвлөмжийн 20-д хангалтгүй үнэлгээ авсан манай улсад алдаагаа залруулах боломж олдсон байна. Энэ хангалтгүй 20 үнэлгээний маань 14 үнэлгээг сайжруулах боломжтой гэдэг хариу ирүүлсэн байна. Одоо энэ 8 сард болох Аз намхан талын бүсийн байгууллагын хурлаар бол бид энэ ажлын хэсэг маань очиж тайлангаа хамгаална. Энэ тэргуунд яригдчихаа зүйл маань юу вэ гэхээр терроризмтэй тэмцэх тухай хуулийн шинжилсэн найруулгыг батлах асуудал байгаа. Хуулийн шинжилэл хийсэн ч хэрэгжилт хангалтгүй байгааг ФАТФ анхааруулсан. Тодорхойлбол шүүхийн байгууллага мөнгө угаах гэмт хэрэг шийдвэрлсэн нэг ч тохиолдол өнөө хүртэл байхгүй. Яг биднээс гол шаардж байгаа юм бол ерөнхийдөө бол хууль эрх зүйн хүрээнд одоо энэ эрүүгийн эрийг шийдэхгүй байна. Том гэмт хэрэгүүдээр мөнгө угаах зөвлөлт давхар явахгүй байна гэдэг юмуд ярьж байгаа. Тэр тал дээр бид нар бол голчлон анхаарлаа хандуулж ажиллаж байна. Энэ нь бол одоо тэр гэмт хэргийг шийдэх тэр тоо гэмтэр бол ойрын хугацаанд нэмэгдүүлэх байх гэсэн хүлээлттэй байгаа. Хууль бус аргаар олсон мөнгөө эдийн засгийн эргэлтэнд оруулж, хууль ёсны юм шиг харагдуулах нь мөнгө угаах гэмт хэрэг юм. Олон улсын хэмжээнд мөнгө угаах гэмт хэрэг ихэвчлэн хүний 8, зэвсгийн 8 болон терроризмыг санхүүжүүлэх, авилга, албан тушаалын гэмт хэрэгттэй холбогддог. Манай улсын хувьд хуурамч бараа бүтээгдэхүүний худалдаа 8 их байгаа нь мөнгө угаах гол суваг болох эрсдэл дагуулж байна. Энэ хуурамч бараа бүтээгдэхүүнээс олсон хууль бус орлого бол жишээлбэл сүүлийн жилүүдэд энэ хар тамхины хууль бус орлогоос олсон орлогыг давчсан байгаа. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэх юм бол энэ одоо хоёр хөрш орноос маань орж ирж байгаа энэ орлогууд бас яг аль гэмтэргээс орж ирсэн байх юм. Хууль ёсных юм уу, хууль бус бол аль гэмтэргээс юм гэдэг асуудлууд дээр бол бид нэр мэдээж анхаарал хандуулахгүй бол болохгүй. Яг гэвэл тэрл гэмтэргийн орлогуудыг хууль ёсны болгох тухай асуудал яригдж байгаа учраас. ФАТФ-ийн хар жагсаалтанд Иран, Хойд Солонгос улс багтсан. Хар жагсаалтанд орсон орнуудаас хөрөнгө оруулагчид зайлсхийж, өндөр хөгжилтэй орнууд хамтран ажиллахаас татгалздаг. Харин саарал жагсаалтанд багтах нь хар жагсаалт руу ойртож байгаа том анхааруулга болдгоо. Тиймээс цаашид манай улс ФАТФ-ийн саарал жагсаалтанд орохгүй байхын тулд төрийн байгууллагууд тус бүрдээ бус хамтран тэмцэх нь чухал болоод байна. Дэлхийн нийтэд хүүхдийн мэс заслын эмч дутагдaltaй хэвээр байна. Манай улсад 20 гаруйхан хүүхдийн нарийн мэрэгжлийн мэс заслын эмч ажилладаг. Энэ тоог нэмэгдүүлэх шаардлагатай байгааг Монгол Солонгосын хүүхдийн мэс заслын эмч нарын анх дугаар зөвлөгөөнд оролцогчид хэлж байсан юм а. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд жилд 6000 гаруй хүүхдийн ерөнхий мэс засал хийж байна. Гэтэл мэс заслын эмч хүрэлцдэггүйгээс гадна тоног төхөөрөмж дутагдaltaй байдаг. Хүүхдийн мэс заслын 70% нь яаралтай хагалгаа байдаг байна. Дээр нь Иран зүрхний гажиг нэмэгдэж байгаа учраас хүүхдийн мэс засалчдын тоог нэмэгдүүлэх шаардлагатай байдгийг салбарынхан нь хэлж байна. Хүүхдийн дурангийн мэс заслыг бол бид 2014 оноос хойш амжилттай хийж байна. За зарим нэгэн тохиолдлууд бол юу байгаа? Хүүхдийн дурангийн мэс заслыг хийгээд очоод дутагдaltaй юм зүйлүүд байгаа. Энийг бол суралцж мэдэх. Цаашид бид нэр аймаг бүрийг хүүхдийн мэс заслын эмчтэй болгох ийм шаардлага гарч байгаа. За цааш нь энэ тэргүүний хийх ажил бол дурангийн мэс засал, хоёрдугаар хийх ажил бол 0-3 насны төрөлхийн зүрхний гажигтай ийм хүүхдүүдэд мэс заслын эмчилгээ хийх ийм л одоо чадхыг бүрдүүлэх зорж ажиллаж байна. Говьлтай аймаг өнгөрсөн жилээс эхлэн хүүхдийн нарийн мэрэгжлийн эмчтэй болжээ. Жилд 200 орчим хүүхдийн ерөнхий мэс засал хийж байгаа нь нэг эмчт ногдох ачаал 3 дахин өндөр байгаа юм. Мөн ажлагдсан бүс нутагт хүүхдийн мэс заслын эмч байхгүйгээс хүүхдүүд яаралтай тусламж авч чадахгүй амь насаа алддаг байна. Нин яаралтай нарийн мэрэгжлийн тусламж шаардсан хагалгаануудыг бол орон нутгийн төвшөнд хийхэд бэрхшээлтэй байсан. Тэгээд нааш нь 3 дугаар салтаа илгээхээс өөр арга байдаг. Дээрээс нь няран эмгүүд, төрөлхийн гажигууд онцлогдоод нааш нэг яаралтай онгоцоор илгээх юм уу эсвэл тэнд нь анхны мэс засал хийхээс өөр аргагүй байдалд ордог. Бүгд найрамд Солонгос улс 53 сая хүн амтай хүүхдийн мэс заслын 68 эмч ажиллаж байна. Энэ тоо мөн л хангалттай биш ээ. Гэхдээ хүүхдийн эмнэлгүүдийн тоног төхөөрөмж дэлхийн стандарт нийцсэн учраас хүүхдийн мэс засал хийгээд хүндрэл бага гардаг байна. Тиймээс Солонгосын эмч нар Монгол хүүхдүүдэд тусалж эхэлжээ. Монголын хүүхдийн мэс заслын эмч нартай хамтран ажиллаад багагүй хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд 1000 гаруй хүүхдийг Солонгос улсад үн төлбөргүй хагалгаанд оруулсан. Цаашид хүүхдийн эмч нарыг чадагшуулах хамтран ажиллах чиглэлд хоёр тал тохиролцоод байна. Монголын эмч нарын ур чадвар маш сайн. Цаашид манай улсын хүүхдийн мэс заслын эмч нар Солонгос улсын эмч нартай хамтран мэс засал судалгаа хийх юм байна.
Энэ нь богино хугацаанд яаралтай тусламжийг хүргэх нэг гарц гэж харжээ. Мөн хүүхдийн эмч солилцоо хөтөлбөрийг ч хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. Баянзүрхт өргөдөх 6 өрхийн эрүүл мэндийн төвд улсын хурлын гишүүн оюун хорол ээж бүрэн компьютер тоног төхөөрөмж гаргадууллаа. Ингэснээр эрүүл мэндийн үйлчилгээг цахим системд шилжүүлж, ард иргэдэд илүү хүртээмжтэй хүргэх, эмч ажиллагчдын хөдөлмөрийг хөнгөвчлөх боломжтой боллоо гэж эмчнэр хэлж байна. Бүх үйл ажиллагаагаа цахимжуулаад эмчийн жор бичих, үзлэг, шинжилгээ БЦ вирус энтергээд бүх үйл ажиллагаагаа цахимжуулж байгаа. Сүүлийн бараг 10 гаруй жил ер нь энэ компьютер хангамжаар хангагдаагүй байсан. Тэгээд энэ ингэж бүтэн чадал сайтай компьютер иж бүрэн компьютеруудаар хангагдж байгаад нь иргэдэд үйлчилгээний маань чанар хүртээмж сайжирна, хурд сайжирна. Ер нь үйл ажиллагааны маань чанар нэлээд сайжирна гэж үзэж байгаа. Чигсэн компьютертай удаан ажилдаг, тэгээд гацдаг, ачаал айгүй ихтэй шүү дээ. Яг энэ үйлчилгээний үеэр бол айгүй их ачаалтай бид нар чинь боломж л гарах юм бол ерөөсөө энэ компьютертайгаа оролдож суучдаг гэсэн. Бүх иргэдийн мэдээлэл энэ захим руугаа орж байна гэдэг чинь давуу талтай байгаа. Дэлхийн 2 дугаар дайнд бүслэлтийг сэтлэх танкын давшилтаа халах голд бодож олсон гэж Жоков Жанжин хожимонд дурласан байдаг. Бага талбайд танк хоёрт машин ашиглан давшилт хийсэн энэ тулаан дайнд ялах үндэс болсон төдийгүй хуурай замын цэргийн урлагт шин төрөл үүсгэсэн гэж цэргийн түүх судлаачид үздэг юм. Өнөөдөр халах голын дайны танкын дайралтын тухай үзүүлэхээр бэлтгэлээ. Халах голын дайны фронт 70 км-ийн урт 20 км өргөн байсан. Энэ жижиг талбайд зөвхөн хоёрт танк техникээс бүрдсэн дайралт хийрнэ гэж Япончууд төсөөлөөгүй байсан юм. Энэ дээр бол ийм асар олон хоёрт техник бөөгнөрүүлж байлдааны ажиллагаа хийгдснээр их онцлог байдаг. Энэ бол хоёрт танкын техникийг бол цөмөг гол цогцлтын гол хүч болгож ашиглах нь илүү үр дүнтэй юм а гэдгийг бол нотолсон ийм дайны байлдааны туршлага бол. Халахын голын оряа маань өөрөө болохоор танк ийм автомашинаар механикцсан хэрэгслээр байлгахад нэг тийм зориулагдсан биш, тийм эсрэг хөрстэй, тийм нэг таатай тийм орчин биш байсан учраас тэр танкууд явах чиглэл нь их тодорхой байсан байдаг юм билээ. Жоковын дуртгал дээрээс бас гарч ирнэ. Маршал Жоков 57 дугаар онцгой корпус томилогдоход 300 танк, 200 хоёрт машинтай байлаа. Армийн 1-р бүлэг болгон өргөжүүлснээр 1000 гаруй танк хоёрт техниктэй болж хүчин чадлаа нэмсэн байдаг. Ингэж халахын голын дайнд оролцсон БТ-5, БТ-7 танкууд Монгол улсыг аврах их үйлсэд жинтэй хувь нэмэр оруулсан түүхтэй. Халахын голын байлдаанд Каунтуны армийн 75, 736 дугаар армийн дайчид оролцож 60 мянган зэрэг амиа алдаж шархадсан тоо мэдээлэл байдаг. Японы түүхчид энэ дайныг Японы хуурай замын цэргийн түүхэндх хамгийн том ялагдал гэж нэрлэдэг юм. БТ-5 танк нь бол маш хурдан танк байсан. Өөрөө байлдааны жин хөнгөнтэй 15 тонн. Тэгээд гинжтэйгээ 52 км цаг хүртэл хурдлах чадвартай. Энд чинь бас гинжнээсээ гадна дугуйгаараа бас явах чадвартай. Тэр нь дугуйгаараа 70 км цаг хүртэл хурдлах тийм чадвартай тийм танк. Тэгээд дээрээс нь 45 мм-ийн их буугаар зэвсэглэгдсэн 762 мм-ийн танкын полимотор бас давхар зэвсэглэж өгсөн танк. Японы талд тийм цохилт ирнэ гэдэг бол тооцоолоогүй байсан. Баян цагаанд. Ерөөсөө байлдааны ажиллагааг жигдрүүлж тэр оргилтын шугамд тэр бэхж халах голын баруун иргэд бэхж хоригдлын бүс байгуулна гэсэн тийм тооцоотой орж ирсэн. Тэгээ энэ чухалаараа тэн дээр бол хоригдлын шугамыг бол байгуулж эхэлсэн байсан. Энэ чухалаараа 3 хоногийн байлдааны ажиллагаа бол ихээхэн ширүүн өдөр шөнөгүй байлдааны ажиллагаа явуулсан. Тэн дээр энэ тулдаанд бол одоо таагчдаас бол 6 баатар төрсөн бид Орсын албаны 6 баатар. Халахын голын дайны үед Жоков Жанжин энэ танкыг ашиглахдаа фронтынхаа 2 жигүүрт байрлаад дайсныг хурдан хугацаанд бүсэж авах зорилготойгоор ийм хурд хүчтэй танкад. Тэгээд манай Монгол Ардын хувьсгал цэргийн мартивүцтэй хамтарч тийм фронтынхаа 2 жигүүрээр дайсныг Японыг бүсэж авсан байдаг. Хурдан хөнгөн танкууд Японы цэргийг бүсэлж төсөөлж байгаагүй цохилтыг өгч чадсан.
хамгийн олон байлдааны зэвсэг техник оролцсон гэж үздэг халахын голын дайнд зөвлөлт холбоот улс цэрэг зэвсэглийн шин техникүүдэж туршиж байсан юм. Шин зэвсэглүүдийг бол Оросууд бас шин байлдааны ажиллагааны шин зэвсгүүдийг бас тэнд бас туршсан. Мэдээхээ хоригж танкаас галаар төрөгдөг юм боо. Энийг бол одоо авцарж энэ байлдааны ажиллагаан дээр Баян цагааны байлдааны ажиллагаан дээр туршиж үзэл үр дүнгийн тооцсон. 10 ширхэг тийм огнематны танк гэдэг одоо Оросоор одоо галаар төрөгдөг танк оролцсон байдгийн. Тэр нь болохоор энэ Т-26 гэдэг хөнгөн танкн дээр тусгаалan суйрлуулсан тийм яндангаар гал 30 м хүртэл 35 м хүртэл газар галаар төрөгдөг. Ингэж олон мянган зэрэг дайж тийм цусыг урсгаж олон зуун эрсийн амийг авч чадсан халахын голын зарлаагүй дайнд Монгол зөвлөлтийн холбоотон арми ялалт байгуулахад маршал Жоквин боловсруулсан танкын дайралт БТ-5, БТ-7 танкын багийнхан ихээхэн үүрэг гүйцэтгэжээ. Эх хорон ард түмэн их тайвны төлөө халуун амиа өргөсөн баатруудын гавьяаг бид хизээч мартах учиргүй. Улаан номонд орсон ч тоо толгойн цөөрч устдах аюулд ороод байгаа Борцгор хотонг хамгаалахаар боллоо. Энэ ажлыг хотон шувууны нүүдэл дайран өнгөрдөг улс орнууд хамтран хэрэгжүүлж байгаа юм. Тэд Ховд аймагт чуулж хотон шувууг хэрхэн хамгаалж болох талаар хэлэлцлээ. Хамгийн сүүлийн үеийн судалгаагаар улаан номонд орсон Борцгор хотон шувуу 150 өрөхгүй тоотой болж устдах аюулд ороод байна. Энэ шувууны үржлийг тэтгэж байгаа хамгийн сүүлийн түшиж газар нь хар ус нуур гэдгийг судалгаагаар тогтоожээ. Тиймээс олон улсын эрдэмтэн судлаачид Ховд аймагт чуулсан байна. Зүүн Азийн Борцгор хотон буюу зөвхөн Монголд өндөглөөд зөвхөн Хятадын зүүн өмнөд хэсэг болон хоногдож өгүүлждэг доогоор тоо толгойн 120 хүрэхгүй байгаа нэг цөөхөнлөсөн энэ популяцийг хамгаалах талаар бүр онцгой анхаарч ажлын хэсгийг байгуулах талаар юм шийдвэр гаргасан байна. Тэгэд энэхүү шийдвэрийн хүрээнд одоо хоёр олон улсын хурал зохион байгуулахаар шийдвэр гаргаад төлөвлөлтөд явж байгаа ихнийх нь Монголд Ховд аймагт болж байгаа энэ хурал байна. Тэгэхээр олон улсын ач холбогдлын хувьд бол энэ хурал бол маш өндөр. Түүнээс гадна Ховд аймаг буюу хар ус нуурын байгалийн газар гэдэг бол Борцгор хотонгийн хамгаалалт хамгийн одоо өндөр ач холбогдолтой чухал ийм газар энэ хурлыг ач холбогдол өгөөд зохион байгуулж байгаагаараа онцлог байна. Тиймээс улс орнууд хамтран энэ шувууг хамгаалах, одоо хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаагаа дүгнэлт хийх, мөн тоо толгойг нарийн судлах зэрэг тодорхой ажлуудыг хийхээр төлөвлөжээ. Өнгөрсөн онд Борцгор хотонг хамгаалах үйлсэд оролцох улс орнуудын нэгдсэн төлөвлөгөөг баталсан. Манай улс энэ төлөвлөгөөнд чухал үүрэгт оролцох юм а. Борцгор хотонг хамгаалах менежментийн ажлыг хэрэгжүүлэх нь хурлаас хүлээгдэж байгаа гол үр дүн юм. Цаашид Борцгор хотонг хамгаалах ажилд Европт хэрэгжүүлж байгаа туршлага дээр тулгуурлан ажиллах болно. Уулзалтанд урд хойд хөршийн мэрэгчлэлтэн судлаачид, Дэлхийн байгаль хамгаалах сангийн ажилтнууд болон хотон шувууны судлаач эрдэмтэд оролцсон байна. Түүнчлэн Ховд аймгийн байгаль орчны байгууллагын төлөөллүүд хотон бүхий газрын байгаль хамгаалагчид оролцож, устдах аюулд орсон хотон шувууг хамгаалахаар боллоо. Тус шувууг 1953 оноос хойш агнахыг хуулиар хориглож, улаан номонд оруулсан байна. Үзэгчдээ цагийн үрдэмтэд төлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн та бүхэнд хүргэж байна. Өнөөдөр олон улсын мэдээллийг өгөхөөр манай оршилж редактор Алтан гэрэл студид ажиллаж байна. Тэгэхээр Ираны засгийн газар болоод зэвсэг хүчнээс Их Британий 2 онгоцыг саатуулсан талаарх мэдээлэл бас олон улсын анхаарлын төвд байх шиг байна. Энэ мэдээлэл ер нь ямар шатанд явж байна? За Ираны тал Их Британийн далбаатай 2 одоо усан онгоц буюу тодруулбал газрын тос тээвэрлэгч усан онгоцыг бол барь саатуулсан гэх мэдээллийг бол өгөөд байгаа. За сүүлд өгсөн ирүүлсэн мэдээллээр бол нэг хөлөг онгоцыг нь бол үргэлжлүүлэн тээвэрлэлтийг нь хийхэд зөвшөөрсөн гэх энэ мэдээллийг өгөөд байгаа юм а. Тодруулах юм бол Ираны Исламын хувьсгалт корпус гэж нэрлэгддэг цэргийн хүчин Ормозын хоолойд хөвж явсан Их Британийн газрын тос тээвэрлэгч усан онгоцыг саатуулсан юм. За Ираны талаас өгсөн мэдээллээр бол саатуулагдсан усан онгоц далай тэнгисийн хилийн олон улсын хууль дүрмийг зөрчсөн хэмээн мэдэгдээд байгаа юм а. За энэхүү мэдээлэлд дурдсанаар юунес гадна Либер улсын далбаатай Британийн усан онгоц баривчлагдсан байна. Мисдар нэртэй хөлөг онгоц төрх хугацаагаар зогсолт хийгээд байсан боловч төд удалгүй аюулгүй тээвэрлэлтийн тодруулга авсны дараагаар хөдөлгөөнө цааш үргэлжлүүлэх зөвшөөрлийг авчээ. Үүнээс гадна мөн Stena Impero гэх нэртэй Британийн далбаатай газрын тос тээвэрлэгч усан онгоц саатуулагдсан юм. Тус усан онгоц Шведийн худалдааны Stena Bulk компанид харьяалагддаг буюу Саудын Арабыг чиглэн явж байжээ. Тус усан онгоцонд нийт 23 одоо хөлгийн гишүүн зорчиж явсан байна. Болсон явдалтай холбогдуулан Ормозын хоолойд Ираны эрх баригчдад саатуулагдсан 2
усан онгоцтой холбоотой асуудалд маш их санаа зовниж байгаагаа Их Британийн гадаад хэргийн сайд Jeremy Hunt мэдэгдэж байсан юм а. Тэрээр засгийн газрын онцгой байдлын хорооны гэгддэг хуралд оролцож энэхүү явдлыг хэлэлцэх болно гэдгээ мэдэгдээд байгаа юм. Тэрээр энэ мэдэгдэлтэй Британи Ираны талд баримтлагдсан газрын тос тээвэрлэгч усан онгоцыг суллах тал дээр ажиллаж байгаа хэмээн хэлсэн байна. Мөн хөлгийн багийн гишүүдийн дунд Британийн иргэн байхгүй гэдгийг онцолсон юм. Олон улсын усны хилийн бүсэд хөвж явсан Британийн газрын тос тээвэрлэгч усан онгоцонд Ираны Исламын хувьсал корпусын усан онгоц болон нисдэг тэрэг ойртон очсон юм. Улмаар Ираны иргэн бүс рүү чиглүүлэн хөдлөгжээ. Өмнө нь Иран Персийн буланд хөлгийн багта 12 гишүүний бүрэлдэхүүнтэй газрын тос тээвэрлэгч гадны усан онгоц саатуулснаа мэдэгдэж байсан. Тегеран тус усан онгоцыг 1 сая литр хууль бус шатхуун тээвэрлсэн хэмээн буруутгаж байсан юм а. Өнгөрсөн 7 хоногт Ираны хөлөг онгоцууд Ормосын хоолойд явж байсан Британийн газрын тос тээвэрлэгч усан онгоцыг зогсоох, саатуулах арга хэрэглэхээр завдаж байсан хэмээн Британийн эрх баригчид мэдээлж байсан юм а. Энэ нь яг Британийн тэнгисийн цэргийнхэн Гибралтарын хоолойд Ираны газрын тос тээвэрлэгч хөлөг онгоцыг саатууснаас хойш 1-7 хоногийн дараа болсон явдал юм. Үүнийг Британийн тал Сирийн газрын тос боловсруулдаг Баниас үйлдвэрт газрын тос нийлүүлэхээр явж байсан Ираны хөлөг онгоц Америкийн нэгдсэн улс болон Европын холбооны хориг арга хэмжээг зөрчсөн хэмээн үзсэнтэй холбоотой гэжээ. Гэхдээ Иран улс Гибралтарын эрх баригчдын гаргасан энэ үйлдэлд хариулт өгөхгүйгээр зүгээр өнгөрүүлэхгүй хэмээн хатуухан мэдэгдээд байгаа юм а. Сауди Арабийн хаан Салман бин Абдел Азиз Аль Сауд улсын хаан нутаг дэвсгэртээ Америкийн нэгдсэн улсын цэргийнхнийг байршуулахыг зөвшөөрч улмаар бэлтгэл ажлаа эхлүүлэхээр болсноо мэдэгдсэн байна. Үүнийг бүс нутгийн аюулгүй байдлыг хангах мөн хамтан ажиллагааны төвшин дээшлүүлэх шаардлагатай холбоотой хэмээн Саудын Арабын батлан хамгаалахын сайд мэдэгдлээ. 2003 он гэхэд Америкийн нэгдсэн улсын цэргийн удирдлага Саудын Арабаас бараг бүх цэргийн хүчээ гаргаж байсан юм а. Саудын Араб дахь Персийн булангийн дайнаас хойш тус газар 10,000 цэргийн бүрэлдэхүүнтэй бүлэг байршиж байсан юм. Гэвч 2003 оноос хойш тус улсад Америкийн цэргийн зөвлөх багш сурган хүмүүжүүлэгч нар аль биесээр үлдэж байсан байна. Америкийн цэрэг армийг Саудын Арабын нутаг дэвсгэрт байршуулах тухай зөвшөөрлийг Америкийн нэгдсэн улс Ираны хооронд үүсэж байгаа мөргөлдөөний үеэр гаргаж байна хэмээн тайлбарлаж байна. Өчигдөр Ираны Исламын хувьсгалт армийн корпус Ормосын хоолойд Британийн газрын тос тээвэрлэгч Стена Имперо гэх усан онгоцыг олон улсын далайн усны хил зөрчсөн хэмээн буруутхан баривчлан саатуулаад байгаа юм. Түүнчлэн Либерийн далбаатай газрын тос тээвэрлэгчийг саатуулсан боловч дараагаар нь тээвэрлэлтээ үргэлжлүүлэн хийх зөвшөөрлийг нь олгосон. Их Британийн гадаад хэргийн сайд Jeremy Hunt хэлэхдээ саатуулагдсан Стена Имперо усан онгоцыг түргэн хугацаанд суллаж явуулахгүй бол Иран үүнээс гарч ирэх үр дагаврыг хүртэх болно гэж мэдэгдээд үүнд цэргийн ажиллагааг оролцуулахыг үртэл болгомооргүй байгааг цохон тэмдэглэсэн байна. Японы цагдаа нар Киото хотод байрлах аниме хүүхэлдэн студид гал тавьсан хэрэгтээ сэжиглэгдэж байгаа этгээдийн нэрийг олон нийтэд аль биесээр зарласан байна. Өнгөрч пүрэв гарагтай баривчлагдсан сэжигтэн студийн барилгад гал тавьж томоохон хэмжээний галын аюул учруулсан юм а. Тэрээр 33 хүний амьд хүрсэн хэрэгт буруутгагдсан. Япон улстай алдартай аниме хүүхэлдэн студид томоохон хэмжээний гал төмөр гарч их хэмжээний хохирол амссан. Сэжигтэн этгээд 41 настай Токио хотоос холгүй орших Сайтама гэх хотод амьдардаг Синзи Аоба гэгч эрэгтэй юм байна. Мөрлөгийн үеэр гарч ирсэн мэдээллээр бол түүнийг Ибракийн мужид мөн давхар амьдарч байсныг нь олж тогтоосон байна. 2012 онд тэрээр 24 цагаар ажилдаг дэлгүүрт дээрэм хийсэн гэх үндслэлээр буруутгагдан 3 жил 6 сарын хорих ялаар шийтгүүлж байсан байна. Түүнийг хорих ялаа эдэлснийхээ дараагаар хоригдлуудад дэмжлэг үзүүлэх төвд хэсэг хугацаанд амьдарч байгаад дараа нь одоогийн амьдарч байсан орон сууцндаа нүүж орсон гэсэн мэдээллийг одоогийн байдлаар өгөөд байна. Зарим их сурвалжуудын мэдээлж байгаагаар аниме студид гал төмөр тавьж олон 10 хүний амьд хүрсэн 41 настай Синзи Аоба гэгч эрэгтэй сэтгцийн эмгэгтэй гэсэн онцтойгоор эмчилгээ хийлгэж байжээ. Мөн түүнийг иргэдийн амгалан тайван байдлыг үргэлж алдаг тулж чанга дуу чимээ гаргадаг оршин суугч хэмээн хөршүүд нь удаа дараа гомдол гарган марган үсгэж байсан байна. Сэжигтэн галт өртөж төлөгдсөн байдалтай байгаа буюу түүнд одоогоор эмчилгээ хийж байгаа юм байна. Киото анимашн студид гарсан томоохон хэмжээний галын улмаас 33 хүн нас барж 35 хүн шархагдсан юм а. Америкийн нэгдсэн улсын эрх баригчид Венесуэлийн эсрэг авсан хориг арга хэмжээг өргөтгсөн байна. Өргөтгсөн хориг арга хэмжээ бүхий харж ихсаалтанд тус улсын цэргийн тагнуулын ерөнхий газрын 4 офицерыг нэмж оруулжээ. Энэ талаар Америкийн нэгдсэн улсын сангийн яамны албан ёсны цахим хуудсанд нийтэлсэн байна. Венесуэлийн ерөнхийлөгч Николас Мадурогийн хуучин дэглэмийн дагуу
айлган сүрдүүлэх, дарангуйллыг ашиглахад оролцсон хүмүүст үргэлжлүүлэн хариуцлага тооцох болно гэж Америк нэгдсэн улсын сангийн сайд Стивен Мнучин хэвлэлийн баг хурлын үеэр мэдгдсэн байна. Хар жагсаалтад генерал Бланко Мареро, хурандаа Франко Квинтеро болон Гуэреро Михарис, түүнчлэн ахлагч Гранко Артега нар багтжээ. Өмнө нь Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Майкл Пенс Венесуэлийн албан тушаалтнууд хүний эрхийг зөрчсөн хэмээн буруутхан шинэ 20 гаруй хэмжээ авах талаар мэдэгдэж байсан юм. Үүнээс гадна Америк нэгдсэн улс Венесуэлийн төв банкны эсрэг хүртэл 20 гаруй хэмжээ аваад байгаа. Америкийн сангийн яам үүнийг Мадурогийн хууль бус дэглэмийн үйл ажиллагааны хариу арга хэмжээ, арга алхам хэмээн мэдэгдээд байгаа юм. Грек улсад хүчтэй газар хөдлөлт болсон байна. Тодорхойлбол нийслэл Афин хотоос холгүй 20 км зайд орших газар 5.3 балын хүчтэй газар хөдлөлт болсон талаар тус улсын төв хэвлэлүүд мэдээлсэн байна. Шинжичтэн өгсөн мэдээллээр тус бүсэд 1 цагийн дотор 2.5-аас 4.6 магнитудын хүчтэй 7 удаагийн цоврал газар хөдлөлт бүртгэгдсэн гэлээ. Хамгийн хүчтэй нь 4.6 магнитудын хүчтэй газар хөдлөлт болсныг мэдээлсэн байна. Газар хөдлөлтийн чичирхийлэл орон нутгийн цагаар өчигдөр 15 цаг 11 минутын орчимд болжээ. Газар хөдлөлтийн төв зэг Афинаас баруун хойд зүгт 5 км-ийн гүнд илэрсэн байна. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр мэдээлж байгаагаар газар хөдлөлтийн улмаас Афин хотын зарим газруудад тог цоглохаан тасарчээ. Мөн хотын оршин суугчид орон байраа орхин гадаа гудамж талбайд аюулгүй газар очин зогсоцгоосон байна. Одоогоор газар хөдлөлтөөс болж нас барсан иргэн бэртэж гэмтсэн хүний талаарх мэдээлэл хараахан гараагүй хэмээн мэдээлж байна. За үзэгчдээ олон улсад өрнөсөн үйл явдлын мэдээллээс хүргэлээ. Үзэгчдээ олон улсын мэдээллийг та бүхэнд манай орчуулагч редактор Алтан Гэрэл өгсөн бол яг одоо студид спортын мэдээллийг өгөхөөр манай спортын сэтгүүлч Ерөөлт ажиллаж байна. Орой өдөр гэрэлтэй. Орой өдөр гээ. За тэгэхээр зуны улиралд хөл бөмбөгийн солилцоо 8 бол олон хүмүүсийн ялангуяа хөл бөмбөгийн зурагчдын анхаарлын төвд байгаа ямар хүчрэг багууд ямар сайн тоглогчдыг авч хүчээр зузаатгаж байна. За тэгэхээр Италийн авраг Ювентус клуб одоо Нидерландын Шгша багийн шилдэг хамгаалагч Матеус Дилихтийг албан ёсоор инээдэ нэгтгэлээ. За Италийн аврагууд 19 настай хамгаалагч Монголын цом теннисний олон улсын тэмцээн өнөөдөр Улаанбаатар хотод эхэллээ. Сэтгүүлч Оргил Ултын бэлтгэсэн сурвалжлагыг одоо хүргье. Монголын талбайн теннисний холбооны Монголын цом 2019 тэмцээнд Орсын холбооноос Япон, Хятад, Монгол улсын 100 гаруй тамирчид 3 насны ангиллаар өрсөлдөж байна. Өнөөдөр Монголын цом 2019 тэмцээн багийн төрлөөр эхэллээ. Багийн тэмцээнд 5 багийн 40 гаруй тамирчид өрсөлдөж байна. Өнгөрсөн 2018 оноос бид Монгол улстай тус тэмцээнийг өргөжүүлэн өргөгийн хэмжээнд Монголын теннисний цом нэгтгэг зохион байгуулж эхэлсэн. Энэ жил 2 дахь удаага явуулж байна. За тус тэмцээнд 35-аас дээш нас, 50-аас дээш насны навчид болон бүх насан туршид оролцож болно. Мөн сонирхогчид болон эхлэл сурагчдыг насны ангид хамаарахгүй оролцуулж байгааг бас онцлогтой. Тэгээ энэ жилийн хувьд бол тамирчдын ур чадварыг лээд өссөн харагч тэмцээн өрсөлдөөнтэй сайхан явж байна. Өнгөрсөн жил багийн тэмцээнд 8 багийн 60 гаруй багийн тамирчид оролцож, Орсын улбан улсын Буряд улсын баг тамирчид төрүүлж байсан юм а. Манай баг болвол 2 удаа энэ Монголын кубокт хаваад байна. Ядсан жил болоход бидний аварга болсон байна биз. Тэгээд баха олон багууд суулгаж надад гэдэл өдөршөөрөө болтор надад бидний аварга болсон байна. Тэгээд мөнөө дахин ирсэн байна биз мөнөө 5 багсоо 2 хожоод байна биз. Тэгээд мөнөө хятадтай надад байна биз. Тэгээд саашин шо англи школын багтай юунд саашаа гаргах гэж санагдаж байна. Маргааш ганцаарсан болон хосын төрлийн тэмцээн болно. Ганцаарсан болон хосын төрөлд 60 гаруй тамирчид оролцох юм а. Одоо ирэх мэт та хүндээ спортын Ирэх мэт та хүндээ манай хоронд болоод хилийн чандад өрнсөн спортын онцлог үйл явдал тэмцээн уралдааны мэдээлэлээс хүргэлээ.
Үзэгчдээ спортын мэдээллийг ерөөл төглөө. Ингээд мэдээний төгсөл бид та бүхэндээ цаг агарын сэрэмжлүүлэг мэдээллийг танилцуулъя. Өнөө маргааш баруун болоод Төвийн аймагуудын нутгийн зарим газраар 22-ноос нутгийн төв хэсгээр дуу цахилгаантай бороо орно. 23-нд нутгийн зүүн хагаст, 24-нд нутгийн хойд хэсгээр, 25-нд зарим газраар дуу цахилгаантай бороо орохоор байна. Борооны өмнө салхи төр зур ширүүсэн, Алтай, Хангай, Хөвсгөл, Хинтийн уулар нутаг, Хүрэн бэлчээр орчим, Эдэр, Тис, Тэрэлж голын хөндийгөр шөнөдөн 6-аас 11, өдөртөн 18-аас 23. За Алтай өөргөө болоод Говийн бүс нутгийн өмнөд хэсгээр шөнөдөн 17-аас 22, өдөртөн 30-аас 35 градус. Бусад нутгаар шөнөдөн 12-аас 17, өдөртөн 23-аас 28 градусын дулаантай байна. Нийслэл Улаанбаатар хотод үйлшин за шөнөдөн бороо орохгүй, өдөртөн дуу цахилгаантай баг зэргийн аадар бороо орохоор байна. Салхи баруун өмнөөс секундэд 5-аас 10 м, борооны өмнө төр зур ширүүснэ. Шөнөдөн 14-аас 16, өдөртөн 27-оос 29 градусын дулаантай байна. Ингээд одоо та бүхэн нийт нутгаар цагаараа мэдээлэлдэн анхаарлаа хандуулна. Өлгөд шөнөдөн 12, өдөртөн 24 градус дулаан. Улаангомд шөнөдөн 14, өдөртөн 26 градус дулаан. Ховдод шөнөдөн 13, өдөртөн 26 градусын дулаан байна. Алтайд шөнөдөн 11, өдөртөн 22 градус дулаан. Улаастайд шөнөдөн 12, өдөртөн 24 градус дулаан. Тосон зэнгэлд шөнөдөн 11, өдөртөн 23 градус дулаан. Баянгорд шөнөдөн 15, өдөртөн 26 градус дулаан. Мөрөнд шөнөдөн 14, өдөртөн 25 градус дулаан. Гатгалд шөнөдөн 8, өдөртөн 19 градусын дулаан. Цэцэрлэгт шөнөдөн 13, өдөртөн 25 градус дулаан. Хар хооронд шөнөдөн 15, өдөртөн 28 градус дулаан байна. Арвахард шөнөдөн 14, өдөртөн 28 градус дулаан. Булганд шөнөдөн 13, өдөртөн 26 градус дулаан. Дархан хотод шөнөдөн 16, өдөртөн 32 градус дулаан. Эрдэнэт хотод шөнөдөн 13, өдөртөн 25 градус дулаан. Чойрт шөнөдөн 16, өдөртөн 31 градус дулаан. Сүхбаатарт шөнөдөн 15, өдөртөн 30 градус дулаан. Зүүн хараад шөнөдөн 17, өдөртөн 30 градусын дулаан. Зүүн модод шөнөдөн 14, өдөртөн 28 градусын дулаантай байна. Багнуурт шөнөдөн 12, өдөртөн 28 градус дулаан. Чингис хотод шөнөдөн 14, өдөртөн 31 градус дулаан. Баруун хотод шөнөдөн 16, өдөртөн 31 градус дулаан. Чойболсонд шөнөдөн 16, өдөртөн 28 градус дулаан. Мандалгавд шөнөдөн 17, өдөртөн 32 градус дулаан. Даланзаатгад шөнөдөн 20, өдөртөн 33 градус дулаан. Хамбогдод шөнөдөн 24, өдөртөн 36 градусын дулаан. Сайн шандад шөнөдөн 20, өдөртөн 36 градус дулаан. Замын үдэд шөнөдөн 20, өдөртөн 36 градусын дулаантай байх бол нийслэл Улаанбаатар хотод шөнөдөн 15, өдөртөн аян цахилгаантай бороо орж 28 градусын дулаантай байна. Амралтын өдрийн цагийн үрдэмтэл хөтөлбөр таамагласан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэн амралтын өдрүүдэн ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяр талархлаа.